Нэг нэг. Сургалтын хэлцээний там таландаа багш нарын баярын мэнд хүргье. Өөр онцлог юм. Өөрөөр юу хичээл сургалтын өөр нь гоё заадгийг шүү, илдгээр цайтай шүү л гэж тий. За За, баярлалаа. За, баярлалаа. Сайн байна уу? Сайн байна уу? За, сургалтын хэлцээс явж байна. За. Багш нарын баяр болж байна. Сургалтын үгүй бүх багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе. Бид бүгдийн нөгөө зааварчилгаа аюулгүй үйл ажиллагаа бүгдэд одоо сургуульд орж сургалт дэмжигдэхэд нь талархаж байна. За, баярлалаа. За, баярлалаа. Ямар сургалтанд сууж байгаа лээ? Өндөрт ажил сургалт. Хэн багшийн сургалтанд сууж байгаа? Мегмар сур. А мегмар жаал. А мегмар жаа. За, удахгүй багш нарын баяр болох гэж байна. Багштай нэг мэнд дэвшлээч. Багштад яв. Багшийн баярын мэнд хүргэе. Сайхан баярлалаа. За, тэгээд юуны өмнө оюутлогоо урахад одоо биднийг бүх сургалтаар хангадаг сургалтын бүх хэлцсийн хамт олон багш нартаа багш нарын баярын мэнд хүргье. За, баярлалаа. Баярлалаа. Ингээд нийт сургалтын багш нартаа ингээд багш нарын баярын мэнд хүргье гэж хэлье да. Сургалтанд сууснаар ямар ач тустай байлээ? Тэгээ аюулгүй ажиллагаа, тэгэл бүх талын л ажил бодолтой. За, баярлалаа. Баярлалаа. Багш нарын баяр болж байна. Багш нарын баяраа. Тий. Оо, Уурхайн талбарт багш нар байгаа тий. байгаа зөндөө. За, танай нэмжлээ төвшлээ. За, бүх багш нартаа уурхашлынхаа аюулгүй ажиллагааны төлөө сургалт оролдогт баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Нийт сургалтын хамт олон багш нартаа бүгдэнд баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, баярлалаа. Одоо тэгээд сургалтгаа багш нарт тий одоо энэ зааж байгаа энэ хүмүүстэй сайн зааж байна, сургаж байна энэ хүмүүстэй ажил хөдөлмөрлөлийн өндөр амжилт хүсье. За, баярлалаа. За, баярлалаа. Сургууч багш нар байхгүйсэн бол яах вэ? Уурхайн талбарт. Тийм, одоо ингээд анханаас ажилд орж байгаа хүмүүстэй мэдлэгтэй энэ уурхайн орчинд ямар байдгүй, яаж ажилтгүй бид нарт бүгд анханасаа ингэж суурь боловсролын тавьж өгч байгаа учраас бид нарт энд байгаа гэж бодож байгаа. Тийм учраас энэ хүмүүс байгаа учраас бид нар ингээд анхан шатны ойлголттой тэг ажилдаа бас ингээд тийм аюулгүй ажиллагаа гэдэг бүх юм мэддэг болоод орж байгаа учраас айгүй дөхөн байдаг. Тэгээ бүх багш нартаа багш нарын баярын мэнд хүргье. Тэгээд Эрдмийн гэрэл гэрэлгээгийг түгээж яваа эрхэм багш нартаа баярын мэнд хүргэе. За, тэгээд эрүүлэх ад жаргал ажил үйлс нь тань өөдрөг байх болтугай. За, баярлалаа. За. Баг хамт олон багш нартаа ажлын амжилт хүсье. Баярын мэнд хүргэе. Би нөгөө шинэ учраас багш нараас сайн мэдэхгүй байгаа шүү. Энэ хүнээс суух адил мөлөөд явж байгаа. За, тэгвэл шинэ хүн хамгийн анх юуны сургалт сууд? За, би хамгийн анх галын сургалтанд суужсан байна. За, галаас өмнө дахиад өвтий сайт руу орж ирэхэд юуны сургалт суудаг лээ? Аа, хотод уу? Тэр чи одоо яг ямар сургалт гэдэг лээ? Тий. Өвтий induction тий. Тийм. Өвтий induction-аар их юм ойлгож ирсэн үү? Ер нь бол яг хоо анхны мэдгэдэгтэн бол ойлгож байсан. За, нэг гоё мэнчлэгээ төвшүүлж идэх үү? За, нийт бүх багш нартаа хандаад багш нарын баярын мэнд хүргэе. За, тэгээд бүгд мундаг шүлэгчлээ та. За, баярлалаа. Баярлалаа. За, сургалтын төвийн багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Багш нарын баяр болж байна. За. За, тэгээ сургалтын хэлцээ багш нартаа бас багш нарын баярын өдрийн мэнд хүргэе те. Сайт дээр ирж байгаа бас залуучуудыг бас анхны мэдгэдэгтүүнийг өгөөд бас цаашдаа нарийн сургалт нөгөө нэг аюулгүй ажиллагааны сургалтуудыг эдэр хийгээ явдаг те. Бас талархаж явдаг шүү. За, маш их баярлалаа. За, баярлалаа. За, лог суран багштай болоод энэ сургалтын бүх багш нартаа баярын мэнд хүргье. За, баярлалаа. За, хаа. Сургалтанд сууж ирсэн үү? Сууж сууж. За, зөндөө олон багш нартай бах тий. Зөндөө олон багш нар. За, удахгүй багш нарын баяр болох гэж байна. Тэгээд энэ манайх ч өөрөө шатчад байхгүй юу? Тэгээд энэ Эрдэнэм гэдэг нэг шатны сургуульд ордог багштай бас баярлалаа гэж олон шатчид гаргасан олон шавнартай хоо. Тэгээ маш их гоё заадаг хичээл байна. Эрдэнэм багштай баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За. Бүх багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Ямар ч багш байхгүй одоо ямар ч сургалт ордгоо бол яах юм бол? Тэгээд одоо ямар аюул эрсдэлтэй ажил хийж байгаа бас мэдэхгүй л байх л та, бас багш байхгүй л болох. Ер нь багш байхгүй л тэгээд хүн юу ч мэдэхгүй шүү дээ. За, баярлалаа. За тэгээ сургалтын хэлцээхээ багш нартаа бүгдэнд нь багш нарын баярын мэндийг хүргье. За сургалтын хэлцээхээ бүх багш нарт сургалтын багш нарын баярын мэнд хүргье. Бүх багш нартаа багш нарын баярын мэнд хүргье. Өөр гоё сэтгэлээ өгнө. Толгомдаад байна. За, баярлалаа манайхаа.